Манай улс төмсөө 100% дотоодоос хангадаг гэж үздэг. Гэтэл үн ханш тогтворчихгүй байсаар байна. Энэ мэдээж үйлдвэрлэлээс хэрэглэгчдийн гарт очих хүртэл хугацаанд үнийг нэмж байгаатай холбоотой юм а. Тарайланчдаас үнийг тогтвортой байлгах нөгөө талаар нэмэгдэх шалтгаан юунаас болж байгааг тодорхойллаа. Бидний одоо яг зарж байгаа үнээс одоо 800-аар бид нар борлуулдаг байхад 1200-ийн хаштай ч юм уу байдаг. Тэгээ тэр дунд бол ерөөсө бид нар тарайланч бид нар энэ чинь бүтэн жилийн хөдөлмөр одоо хавар ингээ тарайллаа намар төмсөө хурааж аваа жилдээ нэг л удаа ингэж борлуулт нэг л удаа ургац хурааж авдаг. Тэгээ тэр бүтэн жилийн ашиг бид нарт одоо нэг 50% ч юм уу ашиг олоод ингэж яхад чэнжүүдийн тогтолцоо бол өөртөө. Одоо бид нараас 800-аар аваад 1200-аар зарна гэж чинь бүтэн 50% ашиг бид нар зүгээр ингээд өөртөө нөгөө нэг худалдааны төвд лангуутай тийм үйл ажиллагаа эрхэлж байгаа тэр давуу ирэхээрээ ашгийг олоо сууж идэх тийм байдал бид нарт харагддаг. Төв аймгийн Жаргаланд суман төмс хүнсний ногоо үйлдвэрлэлийн том зах зээлтэй газарт тооцогддог. Үүнээс гадна чанартай хүнсээр хангадаг сэлэнг ховд зэрэг хүнсний ногооны тарайлтын бүс нутаг олон байна. Дээрх төмсний үйлдвэрлэлийн голомтод үшгэлж тарайланчдаар нь шууд худалдаанд гаргуул хям дүмтэй худалдаалах бүрэн боломжтой байгаа маа. Үн ингээд өсөд байгаа хамгийн гол учир нь ерөөсөө л тэнд бид нэр хотод шууд аваачаа зах зээлд өөртөө борлуулдаггүйгээр л тэр хоронд чэнжийн тогтолцоонд орсон тэнд л. Хэрэглэгчдээс ирдэг өөр нэг гомдол бол чанарын асуудал. Үүнийг одоо хүртэл шийдэж чадахгүй байна. Монгол төмс хөтөлбөрийн хүрээнд дотооддоо сайн чанарын төмсийг тарайлах боломжтой болсон, харин чанаргүй амт муутай төмс худалдаанд зарагцаар байгаа нь импортоор чанар муутай хямд үнэтэй төмс нийлүүлж Монгол төмстэй холсонтой холбоотой юм а. Хүнсний тухай хуулиар бол бид одоо хүнсний ногоог хуулийнхаа хүрээнд дотоодын хяналтжилгалтад тавиад ингээд одоо ариун цэвэр эрүүл ахуйн шаардлага ангасан ийм хүнсний эрүүл бүтээгт өнөр хангах хэвээр. А гэтэл өнөөдөр ямар зөрчил гарч ирэв гэвэл урд хөршөөс ногоо оруулж ирээд төмөс хүнсний ногоонууд оруулж ирээд тэрийг одоо Улаанбаатар хотод байгаа ногооны одоо ажхуунуудаас авсан ногоотой холиод тэгээд одоо эх орны бүтээгдэхүүн мэтээр ингэж зарж байна. За энэ бол одоо хэрэгж байж болохгүй. Өнөөдрийн байдлаар эх орны хөрсөнд ургасан төмс нь тарайлангийн талбай буюу үйлдвэрлэл дээрээс 800-аас 1000 төгрөгөөр худалдаалагдаж, чэнжүүдийн гарт амжин 1200-аас 1500 төгрөг болж хэрэглэгчдийн гарт очиж байна. Октоба бол 2012 онд килограмм тутам нь 650 төгрөг байсан. Харин 2015 оны эхний 6 сарын байдлаар хамгийн ихдээ 1500 төгрөгийн үнэтэй худалдаалагдж байна. Нэг үгээр төмсний ханшиг бууруулахын тулд тарайланчдын худалдаалах орчныг бүрдүүлэх шаардлагатайг тэд онцолж байна.